Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Студид дууны инженер ажилд авна. Мэргэжлийн дагуу их дээд сургууль төгссөн эсвэл тодорхой хэмжээний ажлын туршлагатай байх. Утас 99 10 11 79. 21 дугаар хороололд байрлах ресторанд зөв төрхтэй 165 см-аас дээш өндөртэй зөөгч тогооч ажилд авна. Утас 99 70 86 88 96 65 48 44. Цэцэрлэгийн багш болон нийгмийн ажилтан ажилд авна. Утас 99 11 97 66. Дадлага туршлагатай англи орос хэлтэй аялал жуулчлалын хөтөч менежер ажилд авна. Утас 98 35 37 15 91 19 99 19. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-т дугаар барьцаал зээл олгоно. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Ануусан хайрхан авто ломбард нь автомашин 99 11-т дугаар барьцаалан бүх төрлийн зээл олгоно. Хүү 3.5-аас 6%, Хаяг Баянгол дүүрэг, Баруун дөрвөн зам, Хиллсайд хотхон 115 тот, утас 80 20 78 78 80 30 78 78. Энд кредит банк бус санхүүгийн байгууллага нь автомашин барьцаалан зээл олгоно. Үнэлгээ 50-аас 70%, хугацаа 12 сар хүртэл. Утас 95 88 68 68 94 54 85 86 94 55 85 86. 99 11-т дугаар барьцаалж 12 сая хүртэлх зээл олгоно. Түргэн шуурхай найдвартай үнэлгээ өндөр 99 11-т дугаарын зээл чөлөөлнө. Утас 99 19 21 22. 99 19-д болон Mobicom-ийн дараа төлбөрт бүх дугаарт орон тоо харгалзахгүй 700-аас 1 сая 200 мянган төгрөг хүртэлх зээлийг хурдан шуурхай барьцаагүй олгоно. Дугаараа өөрөө бариад явна. Мөн нийгшний хэрэглээ өндөртэй урьдчилсан төлбөрт Mobicom-ийн дугаарт зээл олгоно. Утас 94 77 55 99 95 91 83 81. Хотын төвд үйл ажиллагаа нь жигдэрсэн Үсчин гоо сайхны салонд гоо сайхны өрөө түрээслүүлнэ. Утас 91 тэг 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 4 тэг 8. ТЭЦ 4-ийн урд 1382 м квадрат өмчлөлийн газартай, сэндвичийн 838 м квадрат талбайтай гүний худагтай бүх тоног төхөөрөмжтэйгээ үйлдвэрийн зориултаар ашиглах боломжтой объект модны хатаалгын камер, будгийн камерын хамт яаралтай хямд зарна. Утас 99 тэг тэг 61 25. Хотын төвийн А зэрэглэлд байрлалтай бөмбөр худалдааны төвийн урд Apex төвийн нэг давхар 60 м квадрат, гурван давхарт 80 м квадрат талбайг түрээслүүлнэ. Урд нь эмийн бөөний төв ажиллаж байсан. Утас 85 81 10 тэг тэг 99 тэг 9 98 тэг 8 98 11 10 тэг тэг. Баянзүрх дүүрэгт зам дагуу байрлал сайтай ямар ч зориултаар ашиглаж болох 1800 м квадрат газар, 2 гараж, нийтийн байр, үйлчилгээ бүхий дөрвөн объектын хамт яралтай хямд зарна. Бартер хийж байр машин оролцуулж болно. Төвийн бохир 380 вольтын тогтой. Утас 99 99 39 34 94 39 34 39. Хаан уул дүүрэг Нэхэмслийн шарын 6 дугаар байрны 2 өрөө байрыг түрээслүүлнэ. Дулаахан тохилог цэвэрхэн. Утас 99 27 42 тэг 3. 2009 онд ашиглалтанд орсон Сонгинохайрхан дүүргийн захиргаа болон бусад үйлчилгээний цэгүүдтэй ойрхон өргөн машины зогсоолын талбайтай интернет кабельтай 49 м квадрат нэг өрөө байр зарна. Тавилга дагалдуулна. Утас 99 72 46 98. 3 дугаар хороололд супер засвартай дөрвөн өрөө байр зарна. Цэвэр хулсан шалтай 3 унтлагын өрөөтэй бүх үйлчилгээнд ойрхон дуу чимээ багатай 3 өрөө нь уналттай таазтай. Утас 94 10 47 47. Төв аймгийн Батсүмбэр суманд 2016 оны 11 сард ашиглалтанд орсон 2 өрөө 5167 м квадрат, 2 өрөө 4686 м квадрат орон сууцны барилга зарна. Бартер хийнэ. Утас 99 3 43 80. 3 дугаар хороололд супер засвартай 4 өрөө байр зарна. Утас 94 10 47 47. Сонгинохайрхан дүүрэгт байршил сайтай 49 м квадрат байр зарна. Тавилгыг дагалдуулна. Утас 99 72 46 98. Өргөө кинотеатрын баруун хойно 7 дугаар байранд 5 дугаар давхарт 2 өрөө байр зарна. Балкон том 0 байна тустай. Утас 98 35 37 15 91 19 99 19. Баянзүрх дүүргийн 5 дугаар хороо Монелийн 14 дугаар гудамжинд засвар хийсэн худаг буудалтай ойрхон 45 м квадрат хашаа байшин 32 саяас үнэ тохирч зарна. Утас 96 29 39 тэг 9. Өлзийт хороод хашаа байшин яаралтай хямд зарна. Утас 96 64 71 80. 88 10 01 80. Баян хошууны эцэст бүх үйлчилгээнд ойрхон 9-ийг харьцах 7 хэмжээтэй мансартай палкаар байр тоосгоор өнгөлсөн нам даралтаар халдаг 5-ыг харьцах 7 хэмжээтэй шинэ тоосгон байшинтай дөрвөн талд блокон хашаатай дулаахан тохилог хашаа байшин зарна. Утас 88 11 25 57 98 22 25 57. Төрөл бүрийн ёмкос, ширэм, турбай, хөнгөн цагаан, зэс, гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдал төмрийг хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 65 51 92. Хивс дорооч дуудлагаар болон өөрийн байрандаа цэвэрлэж байна. Утас 88 04 46 47. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал зургууд, мөнгөн эдлэлүүд, шүр, хэт хутга, судар, домб, завьяа, савсуулга, авдар ширээ, бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 24 29. Компьютер дуудлагаар форматлан хэрэглээний програм суулгаж вирус устгана. Таны компьютерийн үзүүлэлтэнд тохируулж програм суулгана. Утас 95 65 67 41. 11-р сарын 23-ны зулын 25-ны бэлэг сайн өдөр Итгэлт хам биелэх гарах аялалдаа бүртгэж байна. Ингэт тулаг компани утас 70 12 22 50 99 19 20 32. Үзэсгэлэнт Манжуур хот руу аялах 20% хямдралтай тансаг аялалдаа таныг урьж байна. Та дөрвөн отой зочид буудалд байрлаж орчин үеийн саун бассейнд алжаалаа тайлан хүссэнээр хооллон тав тухтай аялах бизнес аялалд урьж байна. Газрын аялал пүрэв гараг бүр харин онгоцоор аялахыг хүсвэл 7 хоногийн 5 өдөрт хүссэнээрээ аялах боломжтой. Чингүн Travel компани утас 99 90 89 29. 11-р сарын 28-ны Токиогийн аялалдаа бүртгэж байна. Ингэт тулаг компани утас 32 22 50 70 12 22 50 99 11 99 38. 20 ба 40 тонны контейнерүүд зарна, тээвэрлэлт хямд хийнэ. Утас 91 92 93 55 99 18 5 10. Бүгд Найрамдах Солонгос улсаас импортлсон нүүрс тээвэрлэх тусгай зориулттай цоо шинэ чиргүүлүүд зарна. Утас 99 10 51 88 99 99 1 14. Япон Солонгос бүх төрлийн автомашин байнга худалдаж аван засвартай байж болно. Утас 99 19 67 42. Толгойтой төв зам дагуу шинээр барьж ашиглалтанд оруулсан маш тохилог 843 54 м квадрат гаражийг зарах буюу түрээслүүлнэ. 380 вольтын тогтой халаалт болон цэвэр бохироо бүрэн шийдсэн. Утас 99 83 84 54. Ланд 80 100 105 200 Lexus 4 50 4 70 5 70 Япон Солонгос Герман машин худалдаж авна. Утас 89 98 63 64. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торох болон 4 м 6 м-ийн банз палк зарна. Утас 88 11 01 52. Палас сургалтын төв нь 2017 оныг угтаж 11-р сарын 16-нд эхлэх өглөө өдөр оройн шинэ ангидаа элсэлт авч байна. Төлбөрийн уян хатан нөхцөлтэй амжилттай төгсөгчдөө ажлын байраар хангах алтан боломжууд таныг хүлээж байна. Утас 96 33 33 33 99 04 9 63. Ингчин салон гоо сайхан маникюр үсчин бүх төрлийн шивээс хийх сургалтандаа элсэлт авч байна. Мэргэжлээрээ 10 гаруй жил ажилласан үсчин гоо засалч та бүхэнд мэргэжлийн өндөр түвшинд чанартай сургалт явуулж салон дээрээ дадлагажуулна. Үнэ сарын 150 мянган төгрөг. Утас 96 65 37 26. Натуршуц герман хэл сургалтын академи нь герман хэлний өглөө оройн ангидаа групп сургалтандаа эхлэхээр элсэлт авч байна. Мягмар пүрэв бямба гаригуудад хичээллэнэ, яриа сонсгол дагнасан. Утас 99 07 69 6. Австрийн Вений их сургуулийн 2017 оны зуны семестрт 20-40% хямдралтай бүртгэл эхэллээ. Натуршуц Монгол компани утас 99 07 69 6. 9 жилийн туршлагатай Golden Book сургалтын төв нь Ази Европ хоолны тогооч, талх нарийн боовчин, зөөгч, бартендер, худалдагч касс, нярав, үсчин гоо засалч, маникюр, цахилгаанчин, гагнуурчин, сантехникч, автын засварчин, автын цахилгаанчин мэргэжлүүдээр 30% хөнгөлөлттэй элсэлт авч байна. Хаяг Монгол 3 дугаар сургуулийн зүүн талын 21 дугаар байр. Утас 99 48 10 тэг 88 81 тэг 48. Герман улсад нэг жилийн хугацаанд орчинд нь очиж хэл сурах боломжийг олгодог олон улсын соёлын солилцооны эпэр хөтөлбөрийг сонгоорой. Натуршуц Монгол компани утас 70 12 69 тэг 6 99 69 69 тэг 6 99 тэг 7 69 тэг 6. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа.